Гоо сайхан ертөнцийн аврын уриатай чимдгийн дараагийн даалгавар бол Nature Republic гоо сайхны бараа бүтээгдэхүүнийг сурталчилж худалдан борлуулах юм аа. Өглөөнөөс ахуулаад орой өртөл тийм ээ энэ гоо сайхны бүтээгдэхүүнтэй өдөр тутам танилцаж өдөр тутам мэдэрч явдаг. Яагадгүй бид манай Монгол бүс хүчүүд байна. Янз бүрийн одоо энэ гоо сайхны бүтээгдэхүүн тэгэхээр бид нэг амьдралын туршины гоо сайхны бүтээгдэхүүнийг мэдэрдэг. А үүн дотроо бол тийм ээ солонгосчууд бол гоо сайхны бүтээгдэхүүнийг үйлдвэрлэхдээ бол гарамгаа ус үгүй та битгээл дэлхийн нэгдрээ хөдөлмшөөрсөн байдаг. Яг энэ дээр даруулаад хэлэхэд би бол одоо энэ 21 реалити шоуд оролцсоноороо тийм ээ Nature Republic гэд компанийн одоо гоо сайхны бүтээгдэхүүнийг хэрэгжилж байгаа. Орой болгон унтахдаа тэр хулсан шаврын тийм маскыг тавиад 20 минут тавиад ингээд унтаад угаагаад унтаад өглөө босоход миний арьс бол аюугаа чиглэг бас аюугаа амарсан байдаг. Нүдний доотлын хөхрөлт өдр бол байхгүй болсон. Магадгүй би ч над шиг одоо ийм улцсан бүлтсэн хүний бүлтсэн үртэлтэй мэн ингээд арьсан мэдрэмж төрөөд өгдөг. Тийм болохоор би энд аюугаа таалтамжтай байгаа. Бас энэ хамт олон маань бас энэ сайхан 21,000 реалити шоудыг хэд хэдэн дугаар ингээд ивент зүтгэсэнд би яадаг баяртай байна. За сайн байна уу? Сайн байна уу? За та юу сонигч явж байна да? Нөгөө нэг танаа пэйж уулснаас харсан нөгөө гэргийн хүчтэй гүн чиглүүлэгчтэй. Оо тий. Тэнт байна. Танаа ширхэ. Хөө ер нь тэгээ та багс гайхаж байгаа байх намайг ингээд эргэтэй үед ингээд дулдаан дээр зосч байгаа болохоор би бол манай эхнэр бол эмч хүнэлдэ бас гоо сайхны эмч хүн. Тэгээд хүний альс гэдэг чинь бол ерөөсөө гадны халдлагаас хүний дотоод эргэтэн ба дотоод бүх юмыг нэн гадны халдлагаас хамгаалдаг айгуу том чухал эргэтэн шүү дээ тийм ээ. Тэгээ ялангуяа манай Улаанбаатар хот манай Монгол улс маань ямар үлээ тийм ээ. Байгалийн дөрвөн улиралтай тийм ээ. Айгүй хуурай ширүүн уур амьсгалтай ялангуяа эмэгтэйчүүдэд бол тийм ээ. Эргэтэй ч хүн ч тийм ээ. Энэ арьсан дээр айгүй тийм хуурайсэл дүүсдэг тийм ээ. Та бол одоо яг зөв зүйл асууж ирлээ тийм ээ. Чигшил өгнө гэдэг хүний ажлыг чигшил өгнө гэж чинь дандаа сайхан ингээд нөгөө гоё болдраа сайхан байна шүү дээ. Би тань чигшилтэй тэнцэл энэ галероны хүчлэлтэй одоо энэ галеронтой тийм сайхан усан чийгшүүлэгч байгаа. Энийг төрснөөр таны арьс бол айгүй гоё болно. Хүн айгүй чийгтэй, амттай, айгүй гоё тийм хуурай арьс чинь ингээ зөөлөн болно. Гэхдээ энийг энээс гадна бол энэ бол ерөөсөө анхны хэрэглээний бүтээгдэхүүн. Та бас их гоё арьстай юм байна шүү дээ. Таны арьс бас их гоё толгоргоос чийгшүүлдэг айгүй гоё үзэсгэлэнтэй бүсгэн тий. Компьютерийн өмнө айгүй суудаг болохоор өөр амир хуурай шдэг байхгүй. Тэгэн дээ. Тэгээд бүр танаахыг зорин зорин хурж ирсэн. Тэгүний компьютераар суугаар бас их нүд мүд ингэж бас хөөрн тий. Нүд улааддаг тий. Нүдний цусалах цусааж байгаа юу? Цусаадаг шүү дээ. Цусаадаг. Тэр чинь нөгөө аргасан юмнууд бас айгүй хамгаалдаг гэсэн шүү дээ. Компьютер юу гэдэг? Баярлалаа. Тэгээд энэ дээр нэмээд нөгөө маск маск өөдөр чинь хулсан маск би түрхэж байгаа тийм чи эргэтэйч бай эмгтэйч бай түрхдэг гэсэн аюу гай хоо хулсан маск энд байна хойлоо ийшээ явъя тий би бол одоо энэ хулсан маскыг би 2 өдөр түрхэж байгаа энэ заавар дээр болгоор тийм хаар цагаан батгаж байдаг шүү дээ тий хүний эмгтэй хүний эргэтэй хүний нүүрэнд л нүхчилдэг чих үүссэн байдаг тий энэ маскыг түрхснээрээ энэ өөр хулсны агууламжтай тэгээ нүүрсэн маск болохоор нүхчилдэг ингэж одоо агшаадаг, дээрэс нь өрөвслийг дарддаг, дээрэс нь арьсыг тайвшруулдаг. Яг унтахын өмнө 20 минут ингэж нүрэндээ маск тавиад, сайхан халуун бүлээн усаар угаагаад, зөөлөн илж угаагаад унтахад өглөө болсоход та гайхалтай мэдрэмжтэй тайвал мэдрэх болно тийм. Энэ нөгөө нэг пэйж дээр нөгөө бэйс бүтээгдэхүүний тоон байсан энэ бүтээгдэхүүн шүү дээ тийм. Тэгээ бэйс энэ ч нөгөө одоо өдөрт одоо 4 секундэд нэг зарагддаг бүтээгдэхүүн гэдэг байгаа шүү дээ. Тэр бас энэ алойтой бас энэ төгслэг бас энэ алоойн нь бол надад байгаа. Байгаа юу те? Юм байна. Эннээс нь нэг их төгөл. За тэгээ. Уусса үнэн ч гэсэн боломж юм. Тэг. 17400 инч. Айгу удаан хэрэглэх юм бэлээ. Тийм байна энэ удаан. Гэхдээ төрөлхийн авиас гэхээсээ илүү ямар нэгэн хүн ажил мэргэжил хийхдээ ямар нэгэн ажил хийж байхдаа үнэн чин сэтгэлээсээ чүн сэтгэлээ тийм ээ ингэж оруулсан байхэрэгтэй. Би өнөөдөр ажил хийж байна шүү дээ тийм ээ. Тэр ажлаа би өөрийн хобби болгоод тэр ажлыгээд цалин авж байгаа болоод яг тэрэндээ 100% хангалттай тийм хүн түгэх нь өөрийн одоо сэтгэл зүрхний л асуудал. Тийм болохоор тэр сэтгэл зүрхээрээ өөрөө дотор нь ороод өөрөө эндээ уусаад аюу сайхан хүн тайлбарч өгөх юм бол ямар ч хүн бол тийм ээ таны тааламжтай сайхан харилцааг бол хүлээж авахд бол ямар ч хүн байдаг шүү дээ. Хүн инээмсэглсэн царинд одоо хүмүүс баяртай байдаг шүү дээ тийм ээ. Тэгээд яг л тийм л үйлчлэгээр энэ бол маркетинг менежмент үндсэн зарчим.
За та юу сонирхож байна? Би өнөөдөр энд ажиллаж байгаа юм. Тэгээд 21,000 реалити шоуд ороод эдний бүтээгдэхүүнийг би хэрэглээд тэгээд надад их таалагдсан болохоор би энд өнөөдөр даалгавраа биелүүлээд энд ажил үүргээ гүйцэтгээд явж байгаа. Та яг юу сонирхож байна гэхөө? Нүрний тос тийм ээ. Нүрний тос. Нүрний тос ч одоо их гайхалтай бүтээгдэхүүнтэй. Яг тэгвэл нүрний тос нь дотор аягүй олон аминд юм, аягүй олон гэдэг хүний биед ингээд хэрэгтэй юмнуудыг шингээснээр тийм ээ. Хүний нүрэнд удаан хугацаагаар ингээд шингэж ордгороо тийм нүрний тос бол аягүй эмхтэн хүнд болон эрэгтэй хүнд аягүй чухал бүтээгдэхүүний нэг байдаг тийм ээ. За хоёулаа нүрний тос үзье. Туслах арьтай бол манад энэ аягүй сайхан бүтээгдэхүүн байна. Энэ далайн гүний уснаас тийм ээ гаргаж авсан. Далайн гүний ус гэдэг чимэл зүгээр жирийн усыг бодвол тийм ээ тав тахин чийгээ хадгалж чидэг тийм ус байдаг байхгүй. Тэгээд далайн гүний уснаас гаргаж авсан юм тос байгаа. Хүний арьсанд бол энэ тэгээд түрснээр нь 72 цаг тийм ээ таны нүрийг чигшэлтэй байлгана. Энэ тос бол аягүй сайн бүтээгдэхүүн байгаа. Энийг та хэрэглээд үзгөө тийм ээ. За. За тэгье. За баярлалаа. Өшөө та юу сонирхож байна? Та энэ чигшүүлэгч бас манад юм чигшүүлэгч байгаа. Энэ усан төхлөг байна. Энэ сарнаа андтай төхлөг байна. Энэ амплтай байна. Энийг бас чи манай монголчууд угаасаа хоёр аваар намжгалтай. Тийм болохоор энийг төрөхөд бас зүгээр юм байна лээ. Бас масик байгаа. За баярлалаа. За, за баярлалаа. Амжилтсэн. Баярлалаа. Сайн байна уу ахын дүү? За би өнөөдөр энд үйлчилж байгаа юм. Би 21,000 реалити шоунд оролцоод өнөөдөр би даалгавраа биелүүлээд явж байгаа. Тэгээ ахын дүүтэд дүүтгээс ахын таарлаа. Миний дүүч бас их залуу сайхан бүсгүй байна. Гэсэн ч гэсэн тийм ээ бас ингээд энэ залуу сайхан нүүр арьсаа бас баян гавж явахын тулд ингээд яг 20 наснаас ахуулаад эмгтээчүүд ингээд урчсан сэргилээд урчлнээс урчсан сэргилээд ингэж бүтээгдэхүүнээ хэрэглэх ёстой байдаг. Харин миний дүүч харин айгүй сайхан яг ингийн юм таарлаа шүү дээ, тийм ээ. Яг дандаа ингэж би энэ гоо сайхны бүтээгдэхүүн ингээд танилцуулж явж байгаа дандаа нас тогтсон ингээд өрсөлдөе гарцсан усууд тийм ээ. Тэрийг ингэж хамгаалах гэж ирдэг тийм ээ. Гэтэл энийг урчсан сэргилэх бид нар чинь ямар нэг юмд бол тийм ээ урчсан сэргилэх үйлчилгээгээ үзүүлдэггүй болсон хойн нь үйлчилгээ үзүүлэх гэдэг тийм ээ. Тэгэхээр миний дүүд яг энэ бүтээгдэхүүн бол яг таарна. Энэ бүтээгдэхүүн болохоор нэг нүүрэнд байгаа аминд юм бүхэл юмнуудыг шингээж өгдөг, дээрэс нь үрчлээс хамгаалдаг. За. За баярлалаа. Амжилт хүсье. Өнөөдөр сайхан өнгөрүүлээрэй. За баярлалаа. Баяртай. Өнөөдөр даалгавар над айгүй сайхан санагтлаа. Дандаа сайхан бүсгүүчүүдтэй таарлаа. Тэгээд тэдэртээ бас арьсныхын талаар ярилцах, өөр хэн сурсан мэдсэн юм түгээх энэ бүхэн надад айгүй сайхан тааламжтай санагтлаа. Ер нь гоо сайхны газар нь ажилд орчмоор ч юм шиг санаг сэтгэл төрлөө шүү дээ тий. Баярлалаа. Тэгээд бас өөрөө 10 хоногт бас гоё болоод гэртээ харина. Манай гэргийг үлэгч маань тийм уул галтална гээд толиголд ороод ирье. Манай бүтээгтүүнтэй танилцаж, манай бүтээгтүүнийг бортлолж гисэн танд баярлалаа. Тэгээд манай брэндээс танд энэ бэлгийг өгч байгаа. Энэ манай Калифорний зүүн наст буюу манай Nature Republic-ийн хамгийн алдартай бүтээгтүүн байна. Арьсыг тайвшруул, чигшүүлэх үйлчилгээ үзүүлдэг. Дээрээс нэмэгдээд хөрөнгөсөлтэй арьсыг эдгэж нөхөн төлчлөх үйл ажиллагааг үзүүлдэг байна. За. За баярлалаа. Энийг хэрэглэнэ. Би танаа нэг хулсан юутай маскиг айгүй хэрглэж байгаа. Тэгээ бас нарны тосыг хэрглэж байгаа. Би одоо утахгүй нэг юу 22-нд би Австрали явах юм. А тэрэндээ бид нарны тосыг би төрөхөж хэрглэнэ. Бас энийг хэрглэнэ. Чимдээ хаанч худалдаг чихэд газардахгүй юм байна гэдгийг харуулж чадлаа. Нэвтрүүлгийн зүгээс төвөнд худалдаа үйлчилгээний тэргүүний ажилтан цол тэмдгэр шагнажмаар л байлаа гэж. Нэвтрүүлгийн ивент идэвхч байгалийн ичидийг таны гоо сайханд Nature Republic